ингээд асуухаар зүйлсийг хэлэхгүй шттэ. Тэр тэгээд чи тэнд дотор болгонд Станиславский одоо удирцсан багц үүд бичээд шттэ. Станиславский системийн дагуу зэрэн тамийн дүр дээр судалгаа хийж ажилласан юм гэдэг. Хаан орон бод. Тэг. Нэг ч өөрөө Станиславский гэж хийн гэдэг мэдэхгүй байгаа юм чи нэрлэлээр бол хутлал бол таагаад байна. А хоёрдугаар тэр Цэрин ламын дүрийн тухай дүрийн судалгаа шүү дээ. Тэгээд нацист дөшийн замгын нэгэс өгүүлбэхтэй а Бэлицерийн дүрийн Цэрин лам хоёрыг харьцуулсан дүр гэж байна. Тэгээд энэ ч дүнлэгтэн дээр бисаа харсан юм да. А одоо тэр нацист дөшийн дүр нь бол Бэлицерийн бичсэн дүр дээр Цэрин ламын дүрээс тэр нь илүү хүнд энэ Бэлицерийн Цэрин лам бол тэр хөнгөн дүр гэж таарат байгаа юм. Ним байна л та тийм. Тэгээ яг чамд хийх зүйл төрсөн юм бол би бодож байна. Магадгүй чи илүү хөгжмөлөг биш. Чи өөрөө хөгжмөлөг биш. Хөгжим мэдэрдэггүй ч юм уу. А эсвэл илүү уран зохиолоо шүтдэг хүн байх болно л та. Тэгээ чамд хийх зүйл төрсөн юм ба. Гэх юм бол чи энэ Цэрэн ламын айрыг судлаагүй юм гэсэн үг. Яагдвал өгүүлэлэг унших нэг өөр хөг хүний мэдрэмж сэтгэл гэж та. А тайзан дээр гараад Цэрэн лам ингээд дуулаад эхэлжтэй дуулаад жижиглээд эхлэхэд би чи илүү бодиттой дүр хөгжим гэдэг чинь онцгой бол واخхой бидний энэ эдэн байсан дотроо бид бүхний тийм онцгой бол гэхтээ тэрнгээр илүү төлхөө тодтолж өгсөн байх хэрэгтэй Цэрэн ламын дүрийг билий заагаад тэгээд би тэрний асуулт юм дээрштэй тарарарарираа гэдэг энэ айлгой яагаад ингэж байгаа юм бэ яагаад дээшээ өгсөөгүй ингээд уруудсан интернеттэй айлгахтай айрыг хэлсэн гэж асуулсан. Чамд санаа шидэд гэсэн бохгүй цаа бараа. Доош уруудсан айлгуул дээшээ өгсөн айлгуул. Энэ хоёрыг юу хэлчихсэн бохгүй. Тэгээд чи тэрүүн энэ за мелон хойл гэсэн. Тэр чинь би хүүхэн хүзанд л байж болно шүү дээ. Чамд санаа хэлээд байгаа бохгүй. Мелон хойлог тий сэтгэл сэтгэхүүн. За тэгээд уруудсан танаа та гингод чамаг нь зөв хийсэн тэлхэд байгаа чи дэрэсээ мэдрэхгүй гэж авах юм сэтгэхгүй гэсэн. Суцга таарах байсан байх шүү. Яагаад гэсэн мэдээр гингод нэгсэхэд хэрэв зам хаан тамхины улмаас бүх зам тааж гадаг байхгүй. Тэгэхээр чинь нөгөө дөрөнгө хэрэв зам болохоор ихтэй хөвгдөж гадаг. Бусдын нөгөө юугаар шахалтаар ингээд бүгдөө тархаж яваад тэрэндээ одоо зарч чадахгүй. Ер нь би ингэж яагаад амьдарч байгаа Юу хийх яагаад ингэж амьдарч байгаа юм бэ гэж тэрэндээ ингэж гомдлож нөө айраагаа дуурдаг. Тэгэхэд нөө их тохирох тэрэн там бол ерөөсөө тийм биш. Би ерөөсөө яаж бүгдөө зарахгүй хар тамхиа олохын тулд би яах вэ гэдэггүй. Юу ч ихээс болохоо ерөөс бүрт бүр тийм дүр байна гэдэг юм уу гэдэг. Тийм учраас нөө ихээс тэгээд намдан гэдэг нь болохоор ерөөсөө шин танил гэдэг байгаа байхгүй. Тэрэн тамийн дүр дээр юун дээр болохоор Хамгийн зөв нь Төрийн хэрэг зам нараа тийм юм. Араа ойн дуудаа. Хэрэгтэй юм байна бодвол. Араа дуудаа юм яаж. За. Тэгвэл чи ном зүгөө тэмдэглэсэн байна. Чи дээр хараагүй. Бисвэн эмчлэгийн стандартын дагуу ном зүгээр тэмдэглэсэн байна. Станиславский гэдэг би тэмдэглэсэн байна. Тэгээд цааш нэг асуух юм бол зөндөө асуух хэрэгтэй. За би ингэ тасчихъя. Өөр асуух хэрэг юм байна. Тэгэхээр энэ бол хоцроо баг эдийн хэрэгсэл хахаа тэнгэр зэрэг татсан дүүс гэдэг юм шиг ахлаурын одоо тэгээд төвшний зэрэг нэг юм аа хэмжээнд тэгэл одоо та магистр болсон та шал ондоо гэдэг юм байна. Дараа нь тоох гэхдээ шал ондоо гэх юм байх гэдэг юм. Өлтөсөөс багцтой гэж нэг юм хэлж байгаа. Тэгэхээр энэ бол энэ төр ингэж байгаа байхгүй юу?
Тэгээд энэ хичүүрийн ажлыг хийснээр бэлэг зэргийн дамгаан нөлөөс дөрөв бас багхгүй мэдлэг олж авлаа гэх нэг юм хөөрж байгаа шиг би ингээд энийг олж авлаа шүү дээ. Та одоо ингээд юу нэг томсаж мэдлэг бичсэн ачаа аюултан бид үсгийн дөрөвөнд талаар өргөн мэдлэгтэй байхад тал дөрөв томсон тул өөрөө олон талаас нь сайтар болох хэрэгтэй усыг ойлгож хэлсэн гэх нэг юм сэтгэлээ илэрхийлээд байгаа энэ дүүнэлт энэ дүүнэлт бол өөрөө энэ өөрөө эрдэм эрдний ажлын дүр бүтц нь бол өөр юм байх ёстой байхгүй юу? Аль шатны хөвөл гэсэн ер нь өөрийнхөө төвшөндөө яг одоо ямар дүр байх. Тэгвэл дүрлтэй тэгж байх ёстой байхгүй юу? Тэгэхээр энэ юмуд чинь бол ингээд нэг юм уу нэг юм хөөрөнгөс нэг юм нэг хөөр нэг сайн маягийн юм гэх мэт байх та. Тэгээд энэг одоо ер нь утгатай яаж байх юм бэ? Тэгээд одоо Зарим асууд болсоо мэдээ аяртар гомбонтгээр яг хөгжим шинжлэлийн одоо ухааны үүднээс хайтрактор юм гаргаад эсвэл нөгөөчгээ тайлбар чадхгүй мэдхгүй байх гэдэг нэг юм төрчтэй юм уу ингэ харагдсан юм. Тэгээд дандаа баруудсан юм. Ерөөсөө би нэг юм байгаа гэдэг хэрэг. Тэгээд нэг юм бол тэгээд нам зүйл юм байна. Хаатын юм яг сай ёо гэдэг нь тэгээд энэ бүх юм ингэ давтал дээр ингэж юм хэлсэн аюул цар байна. Тэгээд ийм одоо аюул байна. Тэгээд яг цовэх цог гэдэг нь хэлсэн. За. За, хэрнээ гац уудна. Баярлалаа. За, дөрөвдүгээр курсын оюутнууд дөрийн дулаа тэмэрэгчлийн сумын алдар. За, Монголын өвчин тохиолдлын дөрөвөн өнгө төлөв баг болоод байгаа дөрөвдүгээр судалгаа. Тэр нэгтэй төрлийн хүн бүрийн дөрөвдүгээр сайн үг дөрөвдүгээр шиг үдэлтэр тавшын нэх бол бол шүүн тавшын чилдар гурван бүлгийн нэр мэдэхтэй. Нэгдүгээр бүлэг болохоор Монголын төрийн бүлгийн хэв шинж хөл одоо бүлдэг хөвчих явц. Хоёрдугаар бүлэг нь болохоор Монголын одоо хөгжмийн төрчдийн багс холбоо зориулсан одоо дөрүүдийн онцлог. Гурван бүлгийн төрчдийн дөрийн гэдэг юм биш тэгэхгүй багс холбоо зориулсан зөвхөн гэж боддог. За тэгээд гуравдугаар бүлгийн гуравдугаар бүлэг нь болохоор цэнт зүйл болж байна. Бүмгийн хүнч төрийн сайн мэдлийн тэгвэл зөвхөн 3-ын 3-р хаан зүйл төгөл өглөө. Таа таа нэг төгөл өглөө. Тэгээд 3-ын. Шорт териор. Гүнгэрийн гүнзээ. Наад учраас энэ урдны нэг хүмүүстэй татагдсан байс учраас хэрэг хийх заа. За цэрэг цэрэг гүнгэрийн гүнзүүрийн сайн мэдүүл гэж байна. За энэ дүр дээр бол сайн яг гол хэсэг бол аа хоёрын холбоо. Охиндоо эцэг хүн ямар хайртай байдаг. Охин мөн аа ямар хайртай байдаг эцэг хоёр сэтгэлийн гүн холбоог харуулсан үйл явц болдог. Сайн юм бол хэвтийн хан гүрний бичгийн төсөл хүн орныхоо том алдгийг хашиж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ нь улсын хорон доогоо
одоо ахныг